Үзэгч та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. Эмчээс асууя нэвтрүүлэг эхлэж байна. За өнөөдөр бид та бүхэнд сүүлийн үед дэлхийд дахинд яригадаад байгаа чимээгүй тахал гэдэг болсон чихрийн шижин өвчний талаар мэдээлэл зөвлөгөө хүргэх бэлдсэн байгаа. Манай өнөөдөр студид ирсэн зочин бол диабетес эмнэлгийн эмч, инх сайхан эмч хүрэлцэн ирсэн байна. Танд энэ орой мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн энэ орой мэндийг дэвшүүлье. За тэгэхээр бас чихрийн шижин гэдгийг бас харьцангуй монголчууд маань одоо сүүлийн үед их ярьдаг болсон тийм ээ. За ярихаас ч аргагүй болчих. Дэлхийн нийтээр энэ нэг чимээгүй тахал гэдээ бүр нэрлэлж олон улсын байгууллагууд, нүүбийн байгууллагууд чихрийн шижин өвчнөдөө тэмцэх гээд бүр ийм том байгууллагууд хүртэл байгуулагдчихж тийм. За тэгвэл энэ өвчин маань ягаад ийм аюултай хэмжээнд хүрээд бүх дэлхийн нийтээр энэний одоо эсрэг ингээд тэмцээд эхэлч вэ? Тэмцээд байна. Энэ маань ямар өвчин юм бэ гэдгийгээс яриагаа эхлэе. Ер нь чихрийн шижин өвчин гэдэг чинь элэг цус нор бочирхаан л өвчин шүү дээ. Яагаад дэлхийн нийтээрээ ингэж өргөн хүрээтэй их анхаарал татж байгаа нэхэр энэ өвчний чинь хамгийн эвгүй хүнд зөөр өгдөг байхгүй юу? Шинж тэмдэг нь чимээгүй тахал гэдэг. Шинж тэмдэг нь илрээд нэг ам цангаад ингээд энийг хүн анзаарахгүй шүү дээ. Нэг ангаахын юм мэдэхгүй хүн бол анзаарахгүй тэгээ яваад байдаг. Тэгээ энэ өвчин чинь цаагаараа цусан дугаар байх ёстой глюкозын хэмжээ байх ёстой төвшнгөөс байнга өндөр гарах юм бол хамгийн түрүүнд хялгсан судсаар байлаг нүд бөөрөө чинь гэмтээждэг байхгүй юу. Тэгээд ирэхээр хүн чинь тийм бахан орон үед миний хараа муудаад байна гэдэг, тийм баха миний ууц нуруугаар бөөр өвдөд байна гэдэг ингээд одоо энэ харамсалтай диализын аппаратанд байгаа улсуудад чинь 60-70% сахараас болоод бөөргүй болцсон байгаа улсууд байгаа шүү дээ. Хараа муудаад байгаа улсууд ингээд энэ лазер дуулаад ингээд явж байгаа бид нар чинь ерөөсөө сахар. Одоо муул болоод хойд айлын хар аваахаа гэдэг шиг сахаргүй сахарын өвчнгүй юм бол байхгүй болсон ш. Яагаад энэ аюул гэдгийг түрүү хэлж байгаа би хэлж байгаа. Нэгдүгээр энэ их нөгөө завөр өгдөг үү. Хоёрдугаар энэ чинь хожим үеийн хорлогууд нь илрээд ирэхээр сохроод буурны дутагдлд ороод хөлөө тайруулаад тэгээ зүрхэн эхнээд хялгсан судсууд энтэйгээ дараа нь том судсууд өөрөөр хэлбэл стенокардига зүрхний тэдэм судас чинь тэжээлгүй болоод нарийсаа тэгээд нэг стенд энэ төр тавиулна гэдэг. Ингээд гинтэхгүй эргэтэн систем байхгүй болгочдөг байхгүй. Тэгээ хүнийг өстө бүр сэг булгаа иждэг юм. Тийм учраас дэлхийн нийтээр энэ өвчнөд тэмцэж байгаа. Манай энэ цэнхэр гараг чинь 7 тэрбум хүнтэй. Энийний чинь 370-аас 80 саяын гэж энэ тооч статистик тоо шүү. Энэ ч одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын диабетийн холбооноос гаргасан тоо 4-5 жилийн өмнөх тоо шүү. Одоо энэ чинь нэмэгдээл яваад байгаа. Тийм учраас дэлхийн нийтээр энэ хожим үеийн хорлогоос сэргийлье гэж яваад байгаагийн нэг үндсэн шалтгаан чинь энэ байхгүй юу? Чимээгүй гэдэг утгаараа. Чимээгүй гэдэг. Тэгэхээр ер нь яг ямар шинж тэмдэг өгдөг болохоор хүмүүс тэрийг анзаардгүй юм бэ? Нөгөө шинж тэмдэг нь илрээд ирэлдэ энэ чинь яадгүй гэхээр ам нь их цангадаг байхгүй юу? Тэр хэмжээгээр хүн чинь юм ууштай. Тэгэхээр чинь физиологийн үйл ажиллагаа хүн чинь ам цангаад ирэхээр их юм уугаад ирнэ. Уугаад ирэхээр чинь ойр ойрхон шээгээд ирнэ штэ. За ингээд ирнэ. Энэ чинь нөгөө гаднаас авсан хоол дэжэл нүүрс усаа тэр ойр ойрхон шээгээд ирэхээр хүн их богино хугацаанд огцсон жингээ хаяад ирдэг байхгүй юу? Тураад ирдэг байхгүй. Тэгэхээр нөгөө ам цангаад ирэхээр чинь хөргөчөөрөө дөрөн кола спрайд аваад тавьсан байдаг. Нөгөө ам цанхаар чинь тийм жинхэнэ оройн унулаад яваад байгаа байхгүй юу? Амархан задардаг нүүрсөө суугаад ирэхээр цусан дугаар глюкозын хэмжээ хамаагүй өндөр явж байгаа чинь ахаа дээрээс нь амархан задардаг нүүрсөөс спрайт кола уугаад ирэх юм бол тэгэл ир чинь замбраагүй болоод ирэхээр хордлогонд ороод ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр ам цангана гэдгийг л хүмүүс нэг их тийм зовирд боддгоо шүү дээ. Өвчнгийн эхлэл байна гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тийм. Мэддэггүй шүү дээ. Тийм. Эрүүл хүний бие физиологи хүний чинь 70-80% нь усаас тогтдог шүү дээ. Тэгэхээр эрүүл хүн чинь өдөрт 1.5-аас 2 литр шингэн уу гэж байгаа байхгүй юу. Энийг уучаад шинсрээ ялгаруулад гэж бол та эрүүл явж байна л гэж бодно. Бөөрийн үйл ажиллагаа сайн явж байна, та эрүүл явж байна. Тэрнээс илүү хэмжээгээр уугаал, ойр ойрхон уугаал ингээд ирэх юм бол энэ нэг л биш байх шүү. Нөгөө айхтар өвчин чинь биш үстэй л гэл эмчэд хандах ёстой. Одоо манад нөгөө яа бодвол нөгөө өрхийн имлгүүд чинь юутай үздэг аппараттай болсон, глюкометртай болсон. Тэндээсээ дараагийн шаталтаараа дүүрэг дээрээ дүүргээс улсын 3 дугаар шатлалын имлгүүдээр очиход цус болон шээсэн дээр онцлогдох бүх болцоотой болцсон шүү дээ одоо өнөөдрийн төвшин. Чихрийн шижин өвчний үндсэн шалтгаануудад юу орох вэ? Үндсэн шалтгаан бол Эмчээс маш олон зүйлээс шалтгаалдаг юм. Ер нь тэгтээ эн чинь элэг цус нор бочирхаан өвчин гэдээ би хэлсэн шүү дээ. Манайд та харамсалтай нь элэгний өвчлөл их байна шүү дээ. Одоо хепатит А гэж ярьдаг манай бохир гарын өвчин байна шүү дээ. Энэ шар өвчин шүү дээ. Одоо манай ард түмний хэлдгээр. Тэгээд одоо ягаад манад энэ хармоны имиж чинь хэрэглээд байгаа чинь 40 50 60-аад оны улсууд чинь дандаа тийм юм аа. Тэгээд дээр нь нөгөө нэг удаагийн шприц байхгүй шүү дээ. Дандаа буцлагж ягаад
Тэгэл тэр нянгаараа тэгдэл дээр нь бас нэг аюултай юм чинь тухайн үед бид нар чинь нөгөө донор гэж ярьдаг ч цусны донор. Хэдийгээр тэд нар авж байгаа ч гэсэн тухайн үед эдэргүй байжгаад дараа нь илэрсэн байхыг үгүйсэхгүй шүү дээ. Энэ нэтрээс чинь шалтгаалаад манад сахарын өвчин нэмэгдээд байгаа байхгүй юу? Дээр нь манад энэ илгэний өвчлөөс гадна аригтлт байгаа байхгүй юу? Хамгийн амар юм чинь энэ. Одоо манад бол ирэмгүй хөгшин залууг аригтаад байна шүү дээ. Энэ чинь юу харуулдаг гэхээр остеопанкратит буюу цочмог нойр булчирхаан үргэлжлэгээд явждаг. Илэг чинь өөрөө орж байгаа алкогол шүүж байгаа боловч хагас утуу шүүгээл нойр булчирхаа дараа ингээд энэ дээр нөгөө инсулин гэдэг дотоод шүүрлийн булчирхаа даавар чи ялгардаг. Энэ чинь өөрөө хүчин чадлаа дийлэхгүй болоод ирэхээр чинь нойр булчирхаа чинь бета гэдэг тэр хэсээ нөхөн төлжүүлж чадахгүй болоод ирэхээр бид нар сахарын өвчнөд ороод байна. Дээр нь нөгөө нийгмийн хөгжлөд дагаад таглалт яваад байна шүү дээ. Тий суур амьдралаас болоод манай Монголын ард түмэн чинь нүүдэлчин ард түмэн өвөлдөө ичээд зундаа цагаан идэг яддаг байсан бол одоо хотчл үүсээд ирсэн нэг дөрвөлжин мөхнөөс гараад нэг дөрвөлжин мөхтөр очдог. Унтаал ажил дээр очдог. Энэ хооронд чинь машина хэрэглээд ингээд явждаг. Тэгээ өдөрт 3 махан хоол идээд ингээд ирэхээр хөдөлгөөний өмсөлд ороод таргалаад ирнэ. Таргалаад гиснээс заавал тарган хүн өвдөх ёсгүй. Чихрийн шижин өвчнөө. Хорчийнсэн туранхай хүн байж байгаа. Тэр сахарын өвчтэй явдаг. Энэ юу нөгөө илгэний вирус өвч. Илгэний алсаа талаад өөрчлөлттэй байгаад илэг чинь их бол панкреас нойр булчирхаага гэмтээч байгаа байхгүй юу. Тэгэхээр заавал тарган хүн өвдөх албагүй туранхай хүн ч өвдөж болно гэдгийг би хэлэх гээд байгаа. Манад ягаад ийм туран хурдстай энэ өвчин ингээ газар аваад ингээд байна гэдэг нь аюулууд нь эндээ байхгүй юу. Нөгөө илгэний вирусуудтай холбоотой, аригтлалтай холбоотой, амьдралын буруу хавьшил тэгээд энэ мэдээж хэрэг нь манай энэ цаг агаар нөгөө орчны эрүүл ахуй байна шүү дээ. Энэ бүхэн чинь дандаа суурууд нь болж гарч ирээд байгаа байхгүй юу. Шалтгаан шилгүй яах тийм ээ. Эдгээр шалтгаанаас үүдэлтэйгээр ингээд цуснаар булчирхаа өвчин. За хамгийн түрүүнд ам цангалаа. За тэгээд ам цангахаас өөр хүнд мэдэгдэхүйц зовир юу илэрх үү? Ер нь ингээд нэг хүн сахартай болсон гэдгээ мэдэхгүй ингээд яваад хахаар далд үед ингээд хэр хугацаанд явж иж бүр ингээд эмнэлэгт очтол яг мэдэгдэх вэ? Тий энэ чинь нөгөө хүн болгон ажилгүй хөлөг болгон жороог өгдөг. Хүн бүхний иммунитет өөрөөр дархлаа. За. Тэгээ шүү дээ. Тэгэхээр зарим хүн бол ерөөсөө маш богино хугацаанд тураал, эцэл, хайсан загтнаал ингээл ирдэг. Жишээлбэл хамгийн энгийн жишээ байлаа гэхэд ахуй нөхцөл бид нар хөлдөө мах хөрөгчнөөс гаргаж байгаа нэг самсаргүйгээр гараа эсгчдэг шүү дээ. Гэрүүл сахар ноорондоо явж байгаа хүмүүс бол 3-4 хоногийн дараа идэгчдэг шүү дээ. Сахар өвчтөе хүн бол энэ чинь 7-14 хоног ингээл яваал баалаад шарах чи идэгдэггүй шүү дээ. Энэ чинь бас нэг шинж тэмдэг. Тэр ойр ойрхон шээх, амчин цангах энэ чинь дандаа шарах сороо үйдэг. Одоо идэхгүй байгаа юм чинь анхны шинж тэмдгүүд байхгүй юу. Гэхдээ энэ шинж тэмдгүүд 100% хүн дээр илэрх албагүй. Яг л нөгөө хүмүүний дархлаа өөр учраас тэгээ шүү дээ. Тэгээ амархан турна, амархан ядарна, эцэн хөлрөн энэ шинж тэмдгүүд идэрдэг байхгүй сахарын өвчин. Одоо наадад чинь бол нэг их өвчний шинж тэмдэг гэж хүн бодохгүй. Өнөөдөр ажил ихтэй байж аал нэг жоохон ядрахад те ер нь бол за ойр дугаасаа ядраад байгаа ч гэдэм юм те ингээл за би ер нь их хөлрөмтгий. За эднэрийг бол ингээд хүмүүс тэр болгон мэдэхгүй явсараад хүндрүүлчих. Ер нь энэ чихрийн шижин өвчинд ийм нэг үе шат гэж байдаг штэ хүндэрсэн ингээд зэрэг гэж байдаг те. Тэр шиг юм байна уу? Байлгүй яах юм. Энэ чинь анхны шинж тэмдэг нь ингээл илэрэл эхлээл. Тэгэл дараа нь чинь хамгийн түрүүнд хялгсан судсаар байлаг нүд бөөрэ гэмтээд. Тэгэхээр тэр юу харуулж байгаа нөхөр хараа их муудаж эхэлнэ. Нүдний эмчтэр очдог. Хараагаа тодорхойлоод одоо тодорхойлуулаад хэлэхээр хараа муудаж байна гэдгийг л өөрөөсөө мэдрээд байна. Эсвэл уус нуруугаар өгдөөд ингээд ирэхээр бөөр гэмтээд ирнэ. Тэгээ бөөр чинь нэг юм хүн чинь шээгээд ирэхэд чинь шаргал тийм хул шар өнгөтэй байх хэрэгтэй байхгүй эрүүл хүний. Тэгэхээр жоохон өнгө ороод юм уу үнэртэй ороод ирэх юм бол нөгөө мө бөөр чинь гэмтээд явж байгаа. Тэгэл нөгөө ингэдэг хамгийн аимшигтай манад бол энэ нөгөө чихрийн шижин өвчний чинь эвгүй тал нь хүнд зовөр өгдөг учраас хүмүүс өөрсдөө дураараа энэ хэрэглээл ингээл гал намдагаал ингээл яваад байгаа байхгүй юу? Бөөр өглөөгөл бөөрийн угаал ингээл яваад байдаг. Нүдэндээ тусаагаал ингээл энэ нэтрийг манай ард түмэн нөгөө эрүүнүүдийн боловсралгууд биш юм байгаа юм. Энэ чинь нөгөө таны түрүүчийн хэлдэг ажил байдлынхаа стрессээс болоод нөгөө 5 цагаас зулгаахын тулд тэгэл хүн өөрийгөө гаргуунд нь аяал тэгэж явал напраас болоод тэгэл ирэхээр олсон хэдэн мөнгөө буцаагаад энэ имчилгээнд зарцуулаад ингээд яваад байгаа байхгүй юу. Имчилгээний хувьд ер нь яг дэлхийн нийтийн жишээ ямар байдгийг өнөөдөр Монголд эдгээр имчилгээнээс яг адил нь хэрэглэгдэж байгаа. Имчилгээн дээр одоо хоол унд олон хөдөлгөөн гэж хамгийн түрүүнд ярьдаг тэрэн дээр юу анхаарах юм. За тэгээд ангаахынхаа имчилгээ гэхэлэр ангаах талаасаа бас ямар имчилгээнүүд байна?
Ер нь манай энэ цэнхэр гараг дээр чихрийн жижиг өвчнийг 5 хүн үндсэн зарчим дээр хэмжилдэг шүү дээ. Эхнийх нь тэр сургалт, хоолны дэглэм, хөдөлгөөн. За энэ гурав цогцсороо яваад хахад цусан төстэй байх ёстой глюкозын хэмжээ түрүү миний хэлдэг яг энэ төвшнгөөс байн өндөр гараад ирэх юм бол бид нар дөрөвдөг зарчим нь anti-diabetes drug гэж ярьдаг сахар бууруулдаг эм өгдөг байхгүй юу? Мэдээж хэрэг энэ чинь хүн болгон адилгүй хөлөг болгон жараагүй гэдэг шиг хүн бүхний иммунитет дархлаа өндөр нам тарган дуранхай энэс чинь шалтгаалж байгаа ямар бүлгийн эмийг ямар өвчтөнд өгөх гэдгийг чинь гарна. Энийг ямар эмийг ямар өвчтөнд өгөх гэдэг чинь body mass index гэж ярьдаг биеийн жингийн индексийг үзчихэж өгдөг юм. За тэгээд тэр өвчтөн маань мэдээж хэрэг энэ дээр чинь нэмэгдээд биохимийн шинжилгээнүүд орж ирж шүү. Тэнд чинь цусны шинжилгээ, шээсийн шинжилгээ, шээсээр глюкоз сахараа хаяад байгаа мó, асаа далаад чинь яаж явж байна, бөөрийн үйл ажиллагаа, креатинин яаж явж байна. Энэ бүхэн чинь дандаа энийг чинь үндэслэж жагаад эмчтэр чинь харж жагаад за энэ хүний энэ дээр энэ патологи үзэгдэл явж байна. Өөрөөр хэлбэл эмгэг тал явж байна. Энэ нь бол физиологи эрүүл талтай явж байна гэдгийг эмчнэр чинь ойлгох ёстой. Биохимийн шинжилгээ чинь тайлбарж өгөх ёстой байхгүй юу? За тэгэхээр нөгөө сургалт хоолны дэглэм хөдөлгөөн эмийн эмчилгээ гэж байгаа. Эрт орой хизээ нэгэн цагт өвчтөн маань элэгний ямар нэгэн БЦД вирустэй юм уу эсвэл цусны хүүдий чулуутай бөөрийн дутагдлалд орох аюултай байгаад ирэх юм бол 5 дахь зарчмыг бид инсулин гэдэг тарианд ордог юм. Та сая долларын юм уугаад байхад өдөрт цуснд байгаа глюкозын хэмжээ байх ёстой төвшнгөөс байнга өндөр гарах юм бол та өдөр эрүүл мэндээр хогроод хялгсан суцаар үлэг нүд бөөрэ гэмтэг яах юм тэгвэл 5 дахь зарчим тэр гой тансаг инсулиндээ орё л доо. Инсулиндээ ороод ингээд явахад бид тэр ахаад 20 жил 30 жил хөлтөө нүдтэй бөөрдөг юм ямар асуудал байна. Илэгний эмчилгээ вирустай байгаад ингээд одоо энэ гормоны юм дуруугаар вирус идэвхжлээд тоолуулдаг болсон шүү дээ. Унтаад ингээд ирэх юм бол илэгний үйл ажиллагаа сайхан төвжөөд ингээд ирэх юм бол цагаалын мэндэ орох бидэнд тийм шанс байгаа шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаард эн чинь энэ сургалт ингээд энэ 5 шатаараа явж байгаад инсулинд орж байгаа улсууд чинь хоёрдугаар хэлбэрийн чихрийн жижиг буюу нөгөө эмээрээ хоолны дэглэм явуулахад хизээ хоон орж шít хайх юм байхгүй. Нэгдүгээр хэлбэр гэх юм бол эн чинь бол хамгийн хүнд хэлбэр нь байхгүй. Ягаад гэвэл эхийн умаагаас тэр хүүхэд унаал бол бурхан баг шидэн нас яасан насаа эцлээ бид нар инсулин тариагаар явна шít. Ягаад нойр болчроо өөрөө ингээд төрөлхийн юм чинь абсолют инсулиныг ялгаруулж чадахгүй юм чинь бид нар гаднаас инсулин гэдэг тариагаа хийж бид нар нүдтэй хөлтөө бөөртөө амьд сэрүү ингээд явж байгаа байхгүй юу. Тэгэхээр хоёрдугаар хэлбэрийн улсууд инсулинд орохоос цааргалах хэрэг байхгүй. Одоо орчин үед бид нар дандаа аналог инсулинуудыг хэрэгжилж байгаа. За энэ аналог инсулинууд чинь дотроо шар, ногоон, бор гэдэг ингээд янз янзын өнгөтэй байгаа. Шар өнгийн инсулин буюу шар толгойтой, шар бүслүүртэй тунгалаг тариа бол энэ чинь богино үйлчлэгийн зориулсан тариа шүү гэдгийг би ард түмэндээ хэлж байгаа юм. Энэ юу гэсэн үг вэ гэхээр хоол идэхээс 15-аас 30 минутын өмнө хөөсөндөө тарьсан байхад үйлчлэгийн 4 цагийн дараа бол дуусаад алга болчихдөг юм. Тэгэхээр энийг бол бид нар богино инсулин гэж хэлж байгаа юм. За дараагийн нэг инсулин бол ногоон толгойтой, ногоон бүслүүртэй, булан гартай ийм инсулин байгаа. Энэ маань юу гэсэн үг гэхээр манай монголчууд бол уртын тариа гэж ярьдаг юм. Үнэн чанартай бол энэ чинь баруунд бол уртын тариа биш. Интермедиар буюу дунд хугацааны тариа байхгүй нэг 22 цаг барьдаг ийм тариа. За яг би ард түмэнд ойлгуулахын тулд уртын тариа гэдгээр нь явуучих юм. Тэгэхээр уртын тариаг бол хоол идэхээс 15-аас 30 минутын өмнө тодорхой өөр хэсэг тарьдаг байгаа. Тэрийг би дараа нь тодорхой хэлж өгнө. За тэгвэл 30% нь түргэн үйлчлэгээтэй, үлдсэн 70% нь уртын үйлчлэгээтэй гэдэг энэ шар ногоон хоёр чинь нийлээд ирэх юм бол манад хамгийн сүүлд өргөн хэрэглэж байгаа нь mix start буюу холимог тариа байгаа. Mix гэдэг чинь англиар бол холих гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 30-ыг харьцах 70-тай харьцаж байгаа бор өнгөтэй тариа болоод ирэх юм бол бид нар юу гэх нь холимог тариа гэж ойлгох нь шүү дээ. За энэ холимог тариаг бол бид нар яг ногоонтой адилхан, уртын тариатай адилхан биений гуйны хэсэг тарьдаг юм а гэдгийг би ард түмэнд айгүй сайн ойлгуулж хэлж өгöd байгаа. Дараагийн нэг асуудал бол нэгэн инсулин гэдэг тарианд орсон хүн бол инсулинийг тарьдаг өөрийн гэсэн зориултын үзгэн тариуртай байх ёстой. Үзгэн тариур байхгүй учраас манай ард түмэн бол энэ вакцин зориулсан ийм ихэвчлэн тариад байгаа. Энэ бол үндсэндээ айгүй буруу үед. Хэдийгээр зарим оронд ингээд гэсэн for insulin use гэдэг ингээд тавьсан байгаа. Инсулинд хэрэглэх ёстой шүү гэсэн боловч энэ бол үнэхээр тохиромжгүй юм а гэдгийг л одоо би ард түмэнд зориуд дахин давтан хэлээд байгаа. Хэрвээ та инсулин тарианд орсон бол өөрийн зориултын гэсэн үзгэн тариурыг авч хэрэглэж яах нь та бүхний эрүүл мэнд амь насанд маш ач тустай шүү гэдгийг би
дахин давтаж хэлмээр байна. Ягаад гэвэл үзэгэн тариурын чинь өөрийн зорилтын үзэгэн тариур учраас энэ чинь инсулин гэдэг тариур чинь ерөөсөө субкутан буюу харьсан дор ордог учраас маш нарийнхан богинохон үзүүртэй тариа байдаг байхгүй юу? А нөгөө миний түрүү чи яг ярьдаг энэ вакцин зориулсан эдүүд чинь болохоор энийг бодоход 2 дахин урт, 3 дахин бүдүүн ийм зүүнүүд байдаг. За энэ тариануудыг зорилтын бус юмар хийх юм бол булчинд ороод явчихаараа үйлчлэг нь айгүй амархан түргэн шимэгдээд алгуулждаг байхгүй. Нөгөө 24 цаг 22 цаг барих битгий хэл ерөөсөө булчинд орсон юм чинь хөдөлгөөний үйлчлэгнээс болоод инсулин чинь үйлчлэг маш богино хугацаанд задраад ингээд сайн шимэгдэхгүйгээр алгуулдаг учраас үзэгэн тариурыг хэрэгжилж байгаараа гэдгийг ард түмэндээ зөвлөд байгаа юм л да. За дараагийн нэг асуудал бол энэ чинь бол үзэгэн тариур зориулсан бортохтой ийм 3 мл ийм тарианууд бий. Дараагийн нэг хүндрэлтэй асуудал бол засгаас ингээд нөгөө сардаа ингээд өгдөг ийм 10 мл-тэй ийм инсулин ороод ирдэг байхгүй. Тэгэхээр чи нөгөө үзэгэн тариуртай хүн чинь энийг хаана хийхээ мэдхгүй явдаг. Энэ бол өстой асар том проблем болж байна манай Монголд. За ийм тохиолдолд би ард түмэнд үйлчлүүлэгчтэй юу гэж хэлдэг вэ гэхээр 3 мл ийм шприц та аптекаас авчихаа. Тэгээ мэдээж хэрэг энийхээ толгойг авчгаад эндээсээ соруулчих нь. За энэ бортгоо би бити хайж байгаараа гэдэг. Яагаад гэвэл 2-3 удаа ашиглах боломжтой. Энэ инсулин том 10 мл-тээс эндээс 3 мл-тэйгээ шахаад энэ хуучин байгаа 3 мл-тэй энэ чинь ийм бортготой байгаа шүү дээ. Энэ чинь урдаа ийм эрзэнтэй байгаа. Тэгээ энэ лүгээ шахаар энэ поршн чинь хоошоо ингэж тулгаж ирээд тэгэл та энийг буцаагаар сумлаад үзэгэн тариуртай хийгээд ингээд ашиглах боломжтой шүү. Үзэгэн тариурын гол ашиг нь эндээ байгаа шүү. Ягаад гэвэл эн чинь хичнээн эдний цар танигээд эмччин хэлсэн бол тэрийг энэ ард дараа тохируулаад одоо жишээлбэл өглөө 12 ммол гарлаа гэх юм бол та 14 юм уу 16-гаар хийгээрэй гэхэд энтэйгээ эргүүлж байгаа л 16 дээр тохируулж шít. Тэгээ гунийхаа хандлт юм уу хүүсэндээ тариад ирэхэд үйлчлэгээ чи яг зөв бараад ёстой үйлчлэгээ чинь хэдэн цагаар барих ёстой тэргээрээ бариад ингээ явдгийн шүү гэдгийг ард түмэндээ хэлмээр байна л да. Төрхөөс тийм чихрийн шижинтэй байна гэдэг чинь аав ээжийн төрхөн юу чихрийн шижинтэй байгаа тэгчих чинь нөө нэг бол одоо өөр ямар нэгэн шалтгаанаар удамшин зөв. Удамшин одоо ээж аав хоёулаа сахарын өвчтэй байгаад ингээд ийм сахарын өвчтэй хоёр хүмүүс төрөхэд бол нэг 50-аас 75% бол хүүхэд бол өвдөх эрсдэлтэй нөгөө чихрийн шижин өвчин аваад явах. Эрсдэлтэй. Тэгээ шүү дээ энэ чинь удам дамжсан өвчин. Дараагийн нэг шат бол чихрийн шижин чинь 1-р хэлбэр 2-р хэлбэр жирэмсэн үеийн чихрийн шижин гэдэг байгаа байхгүй юу? За тэгдэг жирэмсэн үеийн гэж яриад байгаа. Тэгээд нөгөө халдвараар ус энэ төр гэдэг ингээд их олон ангиллалтай л да. Гэхдээ одоо манай хамгийн сүүл би одоо бас эмчнэртэй хэлэх миний нэг дуртай үг бол ялангуяа их барих эмэгтэйчүүдийн эмчнэр тэр тусмаа нөхөн үржихийн насны эмэгтэйчүүд ирэхэд цусны тухай глюкозын өстө байнга хэмжиж явах хэрэгтэй. Жирэмсэн үеийн чихрийн шижин буюу gestational diabetes гэж ярьдаг энэ гараад илэрх юм бол бид нар тухайн өвчтөндөө инсулин гэдэг гоё дансаг тариад тавьж байгаа цаан өрөөл хүүхдүүд гаргана. Өөрөөр хэлбэл миний боловсрол олсон орон холбооны бүгд баримтах Герман улсад 3 кг 900-аас дээш хэрэг хүүхэд гаргаад нөхөн өрчгөө насны хүн бол бид нар эдгээр чинь айгүй нарийн хяналтанд авчдаг байхгүй. Тэр хүн чинь ахаа төрөн штэ. Тэгээд илрээд ирэх юм бол бид нар яг нөгөө инсулин гэдэг гоё эмчилгээгээ хийгээл тэгэл цоорол хүүхэд гараа шүү. Жирэмсэн үеийн чихрийн шижиглэр энэ ээж маань чихрийн шижингүү байж байгаа жирэмсэн үедээ тэгэлгүй яах юм бэ? Тэгээ штэ энэ чинь яг тэгэхээр яагаад мэдээж ойлгомжтой шүү. Дан байсан би чинь давхар удаад тэр нөгөө урагч нь өөрөө ихийнхэн эсрэг антител эсрэг үүсгээд байна штэ. Тэгээ эн чинь тэр их олон германуудын үйлдэлээс болоод ингээд ирээд тэгэхээр чинь нөгөө ихэнд нь жирэмсэн үеийн чихрийн шижин байх ёстой төвшнгөөсөө цуснд байгаа сахар чинь өндөр гараад ирдэг байхгүй юу. Тэгээ ингээд ирэх юм бол бид нар яг төрөх шатн дээр чинь энэ дээр чинь тэр инсулин гэдэг эмчилгээгээ хийгээл тэгэл доктортой сайн хүүхдүүд төргээд ингээд гараад байгаа байхгүй юу. Тэгвэл ер нь жирэмсэн болонгуудаа л ерөөсөө сахараа үзүүлж тогтмол хянуулж авах хэрэгтэй юм тийм. Ерөөсөө чинь би хэлээд байгаа шүү дээ энэ эмэгтэйчүүд гар карта аваад ирэхтэл одоо юм шууд эмэгтэйчүүдийн эмчтэр чинь дандаа цуснд сахарыг үзчих ёстой байхгүй юу? Үзэх ёстой шин. Хэдэн мэдээлэлтэй явж байгаа. За тэрний дараа тэдэн мэдээлэлтэй боллоо. Энэ дээр урагчин өсөө өөрөө томроод байгаа. Хэвлий чинь томроод ирнэ. Ихийн байх ёстой жин дээр чинь ахаад идэл жин гараад ирнэ. Энэ бүхэн чинь ингээд эрсдэл болгоод байгаа байхгүй юу? А энэ жирэмсэн үеийн чихрийн шижингийн чинь төрсний дараа 95% нь их нь өөрөө идэгрээд сайхан явждаг. Харамсалтай нь үлдсэн 5% нь их нь сахарын өвчнөөр
тэгээд үлдчихдэг байхгүй юу? Тэр чигтээ насан туршдаа насан туршдаа болчихлоо дэлхийн нийтээр ерөөсөө яг энэ чинь дэлхийн нийтээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын диабетийн холбооноос гаргасан яг тодорхой баримтууд байгаа байхгүй юу? Жирэмсэн үеийн үедээ ингээд чихрийн шижинтэй байж байгаа төрчлөө, мдэггүй явж байгаа төрчлөө, хүүхдэн чихрийн шижинтэй төрчих нь шүү дээ. Тэгээ шүү дээ 5 г 200 200 та тэгээ шүү 5 г 200 4 г 800 4 г 300 та энэ чинь яваанда тэр чинь насаагаал ирэхээр чинь хүн таргалаад ингээл ирэх чинь нөгөө чихрийн шижин өвчин хүмүүс эрсэл чинь нэмдэл яваад байгаа л тэгээ сахарын өвчтэй болчдөг баг. Жирэмсэн байх үед ер нь одоо жирэмсэн хүмүүсийн ер нь ямар шалтгаанаар гэдэг юм уу? Яг ямар жирэмсэнгүүд нь энэ эрсдэлд өртөх магадлал чихрийн шижинтэй болох магадaltaй байна. Мэдээж хэрэг чинь тухайн эми хийхин жингээс их шалтгаална шүү дээ. Нэгдүгээр. Тэгээ мэдээж эн чинь хожим үеийн хордлого гэж байж. Энд чинь тэр бөөрийн хордлого одоо хордлогоос болоод хавгнаал ингээл ирдэг. Тэгэл энэ энэ чинь ингээд цаана ингээл үзэхэд адреналин гэдэг бөөрийн даавар дээр ялгарч байгаа гормон чинь эксел ингээл ирэх юм бол цусндагоо глюкоз чинь дээш нь шидэж өгөөл байгаа байхгүй юу. Тэгэхээр эн чинь нөгөө тэр биохимийн шинжилгээ ургийн зүрхний цогцолт монголдоо зүгээр нэг хэвцээд идэх юм биш шүү дээ. Эн чинь цусндагоо глюкозын тухай үед нь тодорхойлж байгаа чаа гэдэг энэ. Одоо нөгөө сүүлийн үеийн бүх болцоо гарсан чинь хувь хүн өөрөө глюкометр авч болно шүү. Заавал дүүрэг имлэг орхилоо яваад ах шаардлагагүй шүү. Сахараа өөрөө үзэл за тэдэс тэдэн гэж гарах юм бол үгүй эмчээ миний ам сангаад байна. Би жоохон байх ёстой жингээс илүү болоод байна. Та миний энэ цусан дах сахар би үзсэн чинь миний аппаратын дээр үзсэн чинь ийм байна гэх юм бол хүн бүхэн тэрийг мэдэх албагүй шүү. Тэгэх юм бол мэддэг тэр албаных нь эмчилгүүр нь явуулж болно шүү. Тэгээд тэр хүн чинь хараад ингээд өлөвийн сахар чи ийм байх ёстой. Энэ яагаад өсч जैन гэл ингээд дараагийн шатлуулаа ороод ингээд явах болно шүү. Ийм л болцоотой болсон байхгүй юу. Одоо сүүлийн үед над дээр ирж байгаа өвчнүүд дотор нэг бус удаа лада гэдэг онцтой хүмүүс ирээд байгаамаа. Энэ ямар учиртай юм бэхээр late autoimmune diabetes mellitus in adult буюу англиар өөрөөр хэлбэл насанд хүрсэн хүний нэгдүгээр хэлбэрийн сахарын өвчин шүү. Ийм өвчтөнтэй ийм онцтой хүн ирэх юм бол бид нар ерөөсөө инсулин гэдэг эмчилгээгээр явдаг юм шүү. Нэгдүгээр хэлбэр маань бол нөгөө аномали буюу манай ангаахын хэлээр гаж хөвжил байхгүй. Өөрөөр хэлбэл ходоодны архан дээр илгарч байгаа нойр бочрах юм маань ерөөсөө абсолют инсулин ялгаруулахгүй тийм хүмүүс бол нэгдүгээр хэлбэртэй байдаг байхгүй юу. За тийм улсууд нэгдүгээр хэлбэрийн өвчтөн бол хүссэн хүсээгүй инсулин гэдэг тариагараа л явдаг шүү дээ. Ийм юм ерөөсөө оролцохгүй шүү дээ. Ийм учраас би тэр лада гэдэг энэ оншийг би дахин давтаж хэлээд байгаа. Энэ чинь яг төрөлхийн нэгдүгээр хэлбэрийн сахарын өвчтөй хүнтэй адилхан шүү. Гэхдээ онцлог нь насанд хүрсэн хүний тохиолдоод байдаг. Дадаа 45-аас дээш насны нэгдүгээр хэлбэр бол төрснөөс хойш ихэн хөвлөгөөс унснаас хүүхэд унсан л бол тэгэл яваад байдаг. Ийм учиртай юм шүү. Яагаад ийм болцсон гэхээр эн чинь гений мутацтай холбоотой байхгүй юу? Насанд хүрсэн хоон аутоиммуни гэдэг чинь биднээс үл шалтгаалсан учраас аутоиммуни гэж ярьдагаараа онцлог нь энэндээ байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл хромосомын дефектээс болоод тухайн үед илрээгүй байж болно. Насанд хүрээд ингээд явж байхад ямар нэгэн нойр бочрохаа маань үйл ажиллагаагаа бүрэн гүйцэд ялгаруулж чадахгүй. Ялангуяа бета-с маань өөрөө гэмтээд ингээд ирэх юм бол лада гэдэг яг ийм оншин дээр насанд хүрсэн хүмүүсэд элбэг тохиолдоод байгаамаа. Өлөвийн цусан дахь сахар их байдаг. Тэр тусмаа шилсэн шинжилгээндээ дандаа шилсээр сахараа хаяад ингээд яваад байгаа юм бол яагаад ингэж хаяад байгаа юм бэ гэдгийг үзэх юм бол яг энэ чинь саяны ярьсан тэр нөгөө лада гэдэг онш чинь гарч ирээд байгаа юм шүү гэдгийг хэлнэ. Ийм тохиолдолд инсулинээр яваараа л гэж хүсэж байна.